За сайн байцгаана уу? Ганагийн мэдээ эхэлж байна. Өнөөдрийн мэдээгээр Дайны хаант улсын эдэлд орших Гренланд арлын тухай товч танилцуулъя. Гренланд арлыг газар зүйн байршлуулан газар зүйн онцлогийн хувьд тайлбарлая. Гренланд арал нь дэлхийн бөмбөрцгийн хойд хэсэгт, Арктикийн төв хэсэгт, Атлантын далай болон хойд бүсэн далайгаар хүрээлэгдэн Канадын хажууд зэрэгцэн оршиж байгаа. Твийн хувьд Хойд Америк твд хариалагддаг. 80% нь мөс засаар хүрээлэгдсэн, 20% нь хураа газар. Бүр Австралиас ч том дэлхийн хамгийн том арал байгаа. Түүхийнхээ хувьд бол Гренланд арал нь манай эртний өмнөх 2500 онд Арктикийн анхны хүмүүс сууршиж эхэлсэн байгаа. Эд колоничлолын үед манай эртний 982 онд Норвегиос Эрк Улаан гэх аялагч очоод Гренландыг нээгээд колоничлох үйл эхэлсэн байгаа. Гренланд гэдэг нэрийг яагаад өгсөн бэ гэхээр Айсландтай харьцуулж өгсөн байгаа. Айсланд нь цэцэг ногоо гэдэг юм үгүй. Ерөнхийдөө бол галтуулын мааг нь хавцал хав чулуу болсон арал байгаа. Гренланд очихт нь цэцэгт ногоон хөндий угтаж авсан болохоор Гренланд гэж нэрлсэн байгаа. За Гренланд нь бол газрын доорх баялагаараа асар их нөөцтэй. Одоо жинхэнэ том улсуудын анхаарлын төвд байгаа газрын ховор, нефт, байгалийн хий гэх мэт асар их хэрэгцээтэй газрын ашигт малтамлаараа нэлээд их нөөцтэй арал учраас дэлхийн нийтийн анхаарлын төв болоод байна. Америк болон Орос, Хятад гурав нөлөөгөө тогтоохын тулд Гренланд дээр бүх анхаарлаа төвлөрүүлсэн байна. Их гүрнүүдийн анхаарлын төвд байхаас гадна Дайн улсын өөртөө засах орон гэж явдаг байгаа. Нийт иргэдийнх нь тоон 56,000, нийслэл нь нүүх. Нийт уугуул иргэд нь үргэлж тусгаар тогтнолын төлөө тууштай тэмцэж байгаа. Тэгээд ч одоо газрын доорх баялгаа ашиглан тусгаар тогтнолын төлөө тэмцэх том боломж гарч ирж байгаа. Том гүрнүүдийн хүчийг ашиглаад тусгаар тогтнолоо олоод газрын доорх баялгаа зөв ашиглаж чадах юм бол цаашдаа асар их ирээдүйтэй улс болон хөгжих бүрэн боломж байгаа. Гренланд арлын талаар тавч дүгнэлт хийлээ. Үзэгчдэд сонирхолтой байх болов гэд тэр дүгнэлтэд танилцуулъя. Гренланд арал нь манай өмнө орших өвөр Монголтой төстэй байна. Адилхан өөртөө засах бүтэцтэй. Хоёрдугаар толгот дээр их гүрнүүдийн хамаарал бүхий байна. Гренланд арал нь Америк болон Оросоос хамааралтай, өвөр Монгол нь Хятадаас хамааралтай. Гуравдугаарт бол Гренланд арал нь газрын ховрын асар их нөөцтэй. Өвөр Монгол бол газрын ховрын бас асар их нөөцтэй. Хятад бас өвөр Монголын газар нутаг дээрээс газрын ховроо ерөнхийдөө олборлож ашиглаж байгаа. За иймэрхүү товчхон дүгнэлт хийлээ. За миний бэлтгэсэн усуудын талаарх мэдээлэл таалагдж байна уу? Өчигдөр цаашаа илүү олон улсын сонирхолтой мэдээлэл үзхийг хүсвэл манай сувг дээр сав лайк дараарай. Намайг дэмжсэнд баярлалаа.